Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Windows үйлдвэрлэлийн системийн library-д хэрхэн folder нэмэх талаар үзэх болно. За тэгэхээр Windows үйлдвэрлэлийн системийн library гэж юу хэлээд байна гэхээр My Computer руугаа орсны дараа за энэ зүүн талын navigation хэсэгт libraries гэж гарч ирдэг. За энд бол document, music, pictures, videos гэсэн дөрвөн library байна. За мөн үүн дээр нэмж шинэ номын сан буюу library бас үүсгэж болно. За энд жишээ нь за courses гэдэг library үүсгэлээ. За дөнгөн дотор ороход ямар ч юуч байхгүй байна. За courses is empty буюу хоосон байна. За энэ дотор folder нэмэх гэдэг одоо эндээс бол одоо чинь my document-ийг нэшээ оруулах юм бол одоо courses гэдэг энэ library documents гэдэг folder-тэй ижилхэн болж байгааг та нар харж байгаа. За тэгэхээр энэ folder энэ курс гэдэг library надад хэрэггүй болохоор энийг устгах чи. Харин би өөний оронд videos руу ороход миний download-ын videos дотор байгаа энэ видеонууд болон мөн миний компьютерийн disk-ийн курс дотор байгаа энэ бичлэгүүд харагддаг байхаар тохируулъя. За тэгэхээр үүний тулд videos гэсэн folder руугаа libraries руугаа ороод videos дээр mouse 2-оо дараад за properties буюу хамгийн доод талын зүйлсийг сонгоё. За тэгвэл энэ дотор энд нь library locations буюу яг энэ номын сан дотор байна. Энэ library дотор байна. Ямар folder-уудын бичлэгүүд одоохондоо харагдаж байгаа вэ гэдэг одоо юунад байна? Folder-уудын жагсаалт байна. За энд бол яг миний users дотор байгаа яг би баг гэсэн одоо энэ дотор байгаа бүх файлууд харагдана. Мөн public key Bimba дотор байгаа My Videos гэсэн folder-ийн бүх бичлэгүүд. За мөн public user-ийн одоо энэ public videos гэсэн энэ бичлэгүүд харагдах нь. За тэрийг хоёр folder руугаа орж үзье. За ингээд C disk руу ороод users. За энэ дотор бол Bimba гэсэн байна. За Bimba дотор My Videos гэвлийн дотор бичлэг байхгүй хаосан байна. За мөн user-ээ солиод public руу ороод public videos бол мөн хаосан байна. За энэ хоёр хоёулаа хаосан байгаа болохоор миний энэ videos гэдэг номын санд бол ямар ч бичлэг байхгүй байгаа юм байна. За тэгэхээр энэ лөө өмнө ярьж байсан хоёр folder-оо нэмье. За эхлээд downloads-ийн videos нэртэй хавцсыг нэмье. За үүний дараа мөн дахин my computer disk-ийн course гэдэг folder-ыг нэмье. За ингээд apply төвчийг дарахад бол энд одоо энэ хоёр юм маань folder маань миний videos номын санд нэмэгдсэн байна. За харин үүнийг нээсний дараа бол энд нэг жоо явгүй зүйл харагдаж байгаа нь яг дөрвөн folder тос бүрт маань юу байгаа вэ гэдгээр гэж харагдаж байна. За тэгэхээр ингэж харахнад шаардлагагүй яг энэ бүгд нэг folder энэ бичлэгүүд бүгд нэг folder байгаа юм шиг харагдах хэрэгтэй. Ата тэр нэвтэх юм байна. За тийм болохоор энд энэ group by гэдгийг нь non болгочих. За тэгэхээр ямар ч folder group-лэх, ангилалаар group-лэх, хуцаагаар group-лэх шаардлагагүй. Одоо хүсэх юм бол эндээс мөн ингээд солиод group-лж болно. За тэгвэл миний хувьд бол group-лэх шаардлагагүй тул эдгээр бүтэн ингээд нийлүүлээд тавьчихъя. За энэ удаагийн хичээл энэ түрээд өндөрлөж байна.